Эрдэнэс таамаглалын хувьцаат компани 2025 оны цэвэр ашигасаа 1072 хувьцааны ногдол ашиг 63 мянган төгрөгийг иргэдэд тараах шийдвэр гаргасан. За энэ ногдол ашигыг олгох нь зүйтэй, за эсвэл улсын хөгжилд нөлөөлөх томоохон бүтээн байгуулалтад зарцуулах хэрэгтэй гэж иргэд байр сууриа өөрөөр илэрхийлсээр байгаа юм. За зарим мэргэн тухайн ногдол ашигыг төр бүтээн байгуулалтад зарцуулж чадна гэдэгт итгэхгүй байгаагаа илэрхийлсэн юм а. За товчхондоо иргэдийн төрд итгэх итгэл суларсан байна. Юу дэмжихгүй байгаа юм. Яг тэгэхээр бид чинь зөндөө гэсэн шүү дээ. 5 толгойн салхын станцаа барьж аваа гэдээ бид хэдэн жил өгөөд бид ногдол ашиг авахгүйгээр сүүлд 3 жил авсан шүү дээ. Одоо 63 төгрөг байсан ч авах хэрэгтэй. Ард. Ерөөсөө тэр бүтээн байгуулалт чад худлаа гэж бодож байгаа. Тэгж одоо бид нэр олон жил бас яа одоо ч гэсэн хөвцөө 63 төгрөг гэсэн баха. Иймэрхүү юм хэлж ирсэн. Тэгэхээр бид ард нь авах хэрэгтэй гэж бодож байгаа. Яг хандуулах нь хандуулнаас би хөвдөө бол одоо дахиж өгмөр. Үнэхээр идэж уучих болохгүй ч дээ. Өөдгөө иддэг уудгөө цахилгаан станцаа бариад бас эрчим хүчлээ бариад ингэдэг бол өгчих ш тамаагүй ш. Томоохон бүтээн байгуулалтанда яг хэрэглэвэл дэмжинэ. Хэрэглэнэ гэж тэгээд өөрснөө авчвал хэцүү ш тий. Тэгсэн дөрвөл 5.10 төгрөгөө ард түмэн өөрснөө багч гэсэн авсан дээ ш. Хамгийн гол нь тэр том бүтээн байгуулалтанда хэрэглэнэ гэдэг баталгаа тавих хэрэгтэй. Одоо гашарчаад ш. Ер нь бол итгэдэггүй шүү дээ. Итгэл ер нь их л бага л болно шүү дээ. Уг нэгэж байхгүй зохион бүтээн байгуулалт хийн гэж байхгүй тэгээд үү. Эрдэнэс таамаглалын хувьцаат компанийн 2025 оны цэвэр ашиг 1.1 их 80 төгрөг. Энэ нь өнгөрсөн жилээс 3 дахин буурсан үзүүлэлттэй. Гэхдээ цэвэр ашиг учраас 1072 хувьцаатай иргэний дансанд 63242 төгрөг орно. Үүнийг 3.4 сая хүнд тооцвол 208.5 тэрбум төгрөг 4-р сарын 30-ны дотор иргэдийн дансанд шилжихээр байна. Энэ мөнгийг иргэн бүрт хувааж өгөхгүй эсвэл нийтээрээ нийлүүлээд ус орондоо хэрэгтэй томоохон бүтээн байгуулалтад зориулах уу гэдэгт иргэд байр сууриа илэрхийлсээр байна. Ялангуяа үүн дээр олонний танд хүмүүс илүү идэвхтэй байр суурийг илэрхийлв. Тухайлбал улсын харьцаг мөнгө эрдэн 63 төгрөг авахгүй. Өнөө маргааштай яахаа алдчихаагүй тухай бичсэн удаатай. Түүний хэлснээр томоохон бүтээн байгуулалтад 208.5 тэрбум төгрөгийг зарцуулбал бид ойрын хугацаанд 10 сургууль 20 цэцэрлэг барих боломжтой. Эрүүл мэндийн салбарт гэхэд 150-аас 300 ортой нэгдсэн эмнэлэг барих, мөн хавдар судлалын үндэсний төвийг шинжлэх зэрэг их хэмжээний хөрөнгө юм а. Наандаж эрчим хүчний асуудлаа шийдэх боломж байсаар байгаа юм а. Гэвч иргэдийн төрд итгэх итгэл сул байна. Үүнд нөлөөж буй хүчин зүйлс нь нүүрсний хэрэг, жижиг дунд үйлдвэрлэлд ногоон автобус зэрэг тоочод барамгүй авилга албан тушаалын олон хэрэгүүд араараасаа цуурч гасаар байгаатай холбоотой иргэдийн төрд итгэх итгэл тасарчээ. Монгол улсад бол авилгал их байна. За энэ мөнгийг өглөөч гэсэн энэ айгүй бол нэг одоо улсын хурлын одоо нөгөө нэг гишүүд ч юм уу нэг хүний хоол олчих вэ гэсэн одоо нэг иймэрхүү бодол санаанууд бол айгүй их яваад байгаа. Тэгэхээр нэгэнт л одоо нэг юм босгож чадахгүй байвал энийгээ зүгээр бид нар авъя гэсэн ийм одоо хүмүүс бол санал бодлоо илэрхийлээд байгаа гэсэн. Яг нөгөө нэг иргэд төрдөө итгэж гин үү итгэхгүй байх гэдэг үүднээсээ болвол энэ ранк ч гэсэн буурсан байна. За үнэхээр юм хийхгүй бол зүгээр мөнгө авдгаараа бид нар нөгөө 64 мянга авъя. За ядчил өнөөдрийн маань бидний талхны хэрэгцээтэй тий 2 кг мах аваад нэг хэдэн ширхэг талхаа авчээ гэдэг ч юм. Гэх мэтчлэн иймэрхүү айлууд бол маш их байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл ногдол ашигла томоохон бүтээн байгуулалт зориулсан ч буцаагаад дээд дооргүй хуваагаад идэхгүй гэдэг болгоомжлол иргэдэд байсаар байна. Тэд зөвхөн нээлттэй шудраг ил тод байдлыг хүсэж байгаа юм.